Оримт төр хэмтгчтэй ам нээвэл зочны ярилцлага эхэлж байна. Энэ дад бид эрүүл мэндийн сайд мөнх сайхныг уриад байна. Урилга хүлээж авсанд баярлалаа. За баярлалаа та. Тэгэхээр одоо сүүлийн үед энэ олон нийтийн зүгээс шүүмжил дагуулж байгаа асуудлаар эхлэе гэж бодож байна л да. Тэгэхээр энэ эми сангуудаар наад захын одоо өвчин намдах юм ургамлын гаралтай ойр зүрийн ханиадны юм өөхгүй байна гэдэг ийм гомдол шүүмжил гараад энэс болоод өрхийн эмнэлэг босоо тэмүүлгүүдийн ачаалл огцон нэмэгчлэг гэдэг ийм гомдол гараад байна. Энэ дээр одоо та ийм журам гаргацсан юм уу? Ямар учиртай юм? Гэхдээ одоо энэ ер нь бол төр засгийн бодлого чи өөрөө иргэд ард иргэдэд ямар нэгэн хүндрэл төвөгч иргэдэд учруулахгүй байх тийм бодлого байх ёстой шүү дээ. Миний хувьд бол одоо тэр бодлого барьж байгаа сайдын хувьд салбарыг хариуцсан энэ эрүүл мэндийн яамны бодлогын хувьд ч хүртэл яг тэр зарчмаа баримталж байгаа. За энэ удаагийн тохиолдол ямар учиртай хөр өнгөрсөн 2023 онд батлагдсан ийм эмнэлгийн хэрэгслийн тухай хууль шинжилэлт найруулагдаад батлагдсан. Тэгээд хэрэгжиж эхлэх хугацааг 24 оны 10 сарын 1-ээс гэж тавьсан байхгүй. Ууза. Тэгээд саяны энэ ийм олгохгүй жоргүйгээр ийм олгохгүй байх гэдэг асуудал чинь. Сая 10 сарын 10-наас 10-наас хойш үүслээ шүү дээ. Хууль батлагдаж эхэлснээс хойш 10 оны дараа гэсэн. Хоёрдугаар ямар нэгэн байдлаар сайдын тушаал эндээс тийм нэгэн заавар зөвлөмж журам гарсан зүйл огтосоо байхгүй. За таны зүгээс ямар нэгэн тийм хоригдсан тушаал гаргаагүй. Ямар нэгэн тийм тушаал гаргасан тушаал шийдвэр байхгүй. Зүгээр энэ имийн сангуудын гол тайлбарлаж байгаа гол зүйл юу гэхээр нөгөө шинэ хууль батлагдсан. Шинэ хууль батлагдсантай холбогдуулаад зөрчлийн тухай хуулиар жортой олох системийг жоргүй олгосон тохиолдолд авах арга хэмжээ өндөр болсон учраас жортой олох системийг жоргүй олохгүй гэдэг зүйл баримталж байна гэдэг ийм тайлбар өгч байгаа. За яг хөө та энэ ийм тушаал шийдвэр гаргаагүй гэж байгаа бол сая хэрэгжиж эхэлж байгаа тэр шинэ хууляар чинь наазахын одоо нэг жоргүй олгочдөг эмнүүдийг ингээд заавал жортой олгодог ингээд зохицуулт хийцсэн юм уу? Эсвэл эмийн сангууд нь өөрсдөө юм нуглаа үүсгэж байгаа юм уу? Юу гэж харж байна? Тэгэхээр хуулийн дээрээ бол ямар нэгэн заалтаар жоргүй олгох системийг жортой олгодно гэсэн зүйл огтосоо байхгүй. Зүгээр зарим нэг зүйл заалтууд нь хуулийн бичиглэлийн алдаа гарсан тиймэрхүү зүйлүүд анзаарэгдэх шиг болсон. За. Жишээ нь нэг ийм заалт байгаа. Сэтгц нөлөөд имийг одоо тусгай жороор олгоно. Бусад имийг энгийн жороор олгоно гэсэн байгаа байхгүй. За. А тэгэхээр тэрийг бусад эм гэдгийг бусад бүх төрлийн эм гэж ойлгох тийм тохиолдлууд гарч байгаа юм шиг байна. А тэгэхээр тэр нь бусад заалтнууд дээр жортой эмийг жороор нь, жоргүй эмийг жоргүйгээр нь олгоно гэдэг нь бас тодорхой заатсан байна. Наад заалт чинь тэгэхээр одоо жишээлбэл одоо сэтгцэд нөлөөлөх эмийг тусгай жороор тийм үү? А бусад эмийг энгийн жороор гүнгүүт одоо бүх эмийг л заавал жортой олгоно гэдэг ингээ ойлгоцсон. Ийм нуглаа үүсэт энэ. Тэг яг энэ дэр ийм буруу ойлголт. Одоо жишээ нь шприц гэдэг чинь өөрөө эм тариа биш. Тий. Энэ чинь өөрөө эмнэлгийн хэрэгсэл. Тий. Тэгэхээр эмнэлгийн хэрэгслийг ямар нэгэн жороор олгоно гэдэг хуулийн заалт хаач байх. Тэгэхээр одоо ингээд эмийн сангууд чинь заавал эмчийнхаа жорог авчирчээж би шприц зарна гэж суугаад байна шүү дээ. Тэгэхээр ямар нэгэн тийм хоригдсан зүйл заалт энэ хуулийн дээр ч байхгүй. Аа. Бидний зүгээс энэ хуулийг гаргаж дагаж мөрдөх журам юм дээр ч ямар нэгэн тийм зүйл заалт байхгүй. Хуулийг дагаж гарсан журам одоогор байхгүй. Тэгэхээр шприцийг бол зүгээр жоргоог л олох хэрэгтэй гэж та. Зүгээр л олох. Ааха. Тэгэхээр энэ дээр бол одоо жоргүй олгох энийг заавал жортой олгоно гэдэг ийм хоригдсан одоо хуулийн зал байхгүй гэж та хэлэх гэдэг юм. Одоо тэгэхээр бид нар зүгээр нэг л зүйлийг бас анхаарах хэрэгтэй. Одоо жоргүй олгох төрлийн иммунүүдийг хэн тогтоодог гэхээр анханасаа имэн гараад үйлдвэрлэгдэхтэй. Манай үйлдвэрсэн энэ имийг заавал эмчийн жортой олгох шүү, жоргүй олгох шүү гэдэг ийм цаанаас заавартайгаа гарддаг байхгүй. Тэгэхээр манай улс ч одоо бүртгэлтэй 4000 гаруй төрлийн юм байна шүү дээ. Тэрнээс 1100 орчим нь жоргүй болгодно гэсэн байх. За. А тэгэхээр энэ дэр бүх жортой жоргүй юмнуудыг бүгдийг нь жортой олгоно гэдэг тушаал тийм заалт тэр эмийн тухай хуулийн дээр огтосоо байхгүй. Тэгэхээр бид нэр жортой олох системэ жороор нь олгож хэвшхэн зөв. Жоргүй олгох системийг жишээ нь одоо нөгөө ярьсан өвчин намдах юм
Зарим нэг төрлөөр ханиадны үед уудаг юмнууд, найрлагын тодорхой тийм юмнуудыг жоргуугаар нь олгох нь зөв. А тэд нар чинь өөрөө жоргуу олгоно гэд төрөний ярьсан үйлдвэрээсээ хараад тэгээ бүртгэгцэн. А энэ дэр нэг асуудал үүсэж байна. Одоо жишээ нь таны өвчин амдах юм ибупрофен юм ба шүү дээ. Энэ чинь манай улсад за маш олон төрлөөр бүртгэгдэж орж ирсэн. Гэхдээ энэ үйлдвэрлэгчийн зарим нь манай ямиг жортоо гэшүү. Зарим нь манай ямиг жоргуу гэшүү гэсэн. Санаас үйлдвэрлэхтэй. Гэр бид нар тэр үйлдвэрийнхэн зааврынхэн дагуу улстай бүртгэгдэж жоргуу, жортоо, жоргуу олгоно гэд бүртгэгдсэн. Тэгэхээр тэд нар чинь бид нар жортоо, жоргуугийн тогтооцсон зүйл биш байхгүй. Зүгээр тэд оншин тодорхой. Тэгээ байнгын уудаг тийм хүмүүс төр бол заавал эмчрэгөө очиж бичиг авах шаардлагагүйгээр аптек дээрээ ингээд регистрийн хилээд тэр одоо онлайнаар шууд цахимаар ингээд тэр хүний оншин гараад ирдэг. Тэрнийхэн дагуу ингээд олгох ийм боломж байж болох уу? Наадах чинь хэцүү гаргалга биш. Бид нэгтээ энэ дэр өөрчлөлт хийж байгаа. Юу хийж байгаа хэр хүн нөгөө өөртөө хамгийн ойрхон нөгөө эмнэлэг шүү дөрөлт төтмийн ойрхон очдог өрхийн эмнэлэг. Өрхийн эмнэлгээс нь бид нэр зохицуулалтыг хийгээд тэр хүн дараагийн шатлалд очиж үзүүлэх шаардлагатай бол өрхийн эмчин шинжилгээнийх нь үзлэгийн цагийг авдаг. А хэрвээ тэр хүн шинжилгээгээрээ өрхтөрөө өгсөн шинжилгээгээрээ ямар нэгэн өөрчлөлтгүй дахин шинжилгээ өгөх шаардлагагүй бол өрх нь өөрөө энэ бичгийг хийж өгдөг. Дараагийн шинжилгээ шаардлагагүй тухайн ямаа үргэлжлүүлж уух болохоор байх юм бол тэр бичгээ аваад явчих боломж. А хэрвээ тэр нь дараагийн шинжилгээ өгөх шаардлагатай, үзүүлэх шаардлагатай бол тэр эмнэлгийнхэн шинжилгээнийхэн цаг эмчийнхэн үзүүлэх цаг хоёрын тухайн өрхийн эмчин шууд аваад та маргааш тэдэн цагт энэ шинжилгээгээ өгчөөд тэдэн цагт нь энэ эмчтэр дотоод сүрлэх эмчтэр орж үзүүлээрэй гэдэг чиргэдлийг бууруулахын арга хэмжээг авч байгаа. Тийм бол энэ нэгдүгээр эмнэлэгт үзүүлээд байгаа хүмүүс чинь 80% нь тухайн амьдарч байгаа жишээ нь аймагтай шинжилгээ өгөө шийдүүлчих боломж байна. Энийг нь бид нэр бүрдүүлж өгье богино хугацаанд. Тэгэх юм бол энэ эмнэлгийн ачаал 70-80% буучих нэ. Гэхдээ тэр нэгдүгээр эмнэлэг дээр л одоо миний тэр өвчнөө оншиг тогтоохоор чадвартай сайн эмчнэр нь байгаа учраас тийшэл би одоо оншоо зөв тогтоох гэдэг нь шүү дээ. А дүүрг юм уу эсвэл өрхийн эмнэлгийн эмчнэр бол ерөнхий л нэг юу хараад за энийг та нарийн мэрэгжлийн эмнэлэг нэгдүгээр эмнэлэг рүү үзүүлээ гэж явуулчих жоох. Тэгэхээр л одоо асуудал. Харин тэгэхээр эн чинь өөрөө тогтолцооны алдагдал болчиход байгаа. Тэгэхээр тийм чадвартай эмч нарыг нь аймаг дүүргийн эмнэлэг дээр нь бэлдээд шаардлагатай тоног төхөөрөмжөөр нь хангаж өгөө. Нарийн төвхөт эмчилгээ онцлогоо шаардлагатай хүмүүсээ нь лавлгаа шатлын төв эмнэлгүүд дээр авъя гэж. Тэгэх юм бол эн чинь өөрөө нэг алхам нь энэ. Бид нэр одоо та нэгдүгээр эмнэлэгт үзүүлэх шаардлагатай бол энэ ч байгаа ачааллын 70% нь байхгүй болчоор та саяны яриадсэн тэр хүлээгдэл чинь байхгүй болно тийм үү? Та хүлээхгүй өрөх чинь. За хоёрдугаарт ийм асуудал ба. Өрхийнхөө эмнэлэг дээр очиад үзүүлж. За та дүүргийн эмнэлэгт үзүүлэх шаардлагатай байна гэж. Тэр нөгөө хүн чинь дүүрэг дээр очино. Тий. За дүүрэг дээр очиод нэг эмчийн цаг авна. За та маргааш 2 цагт ирээгээд цаг өгнө. Маргааш нь 2 цагт ирээд эмчтэй үзүүлсэн чинь за та шээс цус шээсний шинжилгээ өгөх шаардлагатай байна. Маргааш өглөө ирээд өгөрөө гэж. Цаг нь. Маргааш өглөө нь очиод шинжилгээгээ өгчөөд хариугаа аваад буцаад эмчтэй үзүүлэх дахиад эмчийнхээ цагийг авч. Яг үн тэгж байна. Тэг. Ингээд шинжилгээ өгөхөд бол бас цаг аваад байгаа шүү. Тийм, бас цаг авч байгаа. Тэр ер нь бүх юм цагаар явах нь зөвлөдөө тэрийг иргэдэд ойрхон ойлгомжтой болгох гэдэг тахгүй. Цаг авах гэж очролд тгийл одоо яаж. Харин тэгэхээр тэрийг бид нэр болох хэвээр. За. А тэгэхээр энэ саяны хэлсэн дараа л маш олон хүн олон удаа эмнэлэг рүү ирж очиж байгаа. Тийм. Энийг бид нар бууруулах хамгийн гол бодлого нь өрх сумын эмнэлэг дээрээсээ маш сайн чиглүүлгийг хийя. Тийм үү? Та одоо дотоод шүрлийн эмч нэгдүгээр эмнэлэг дээр очиж үзүүлэх шаардлагатай бол дотоод шүрлийнх нь эмчийнх нь цагийг аваад одоо тэгхийн тулд та сахарын шинжилгээ өгөх хэрэгтэй болно шүү дээ. Тэр өглөө нь таны шинжилгээний цагийг аваад шинжилгээгээ өгөөд таны хариу үдээсээш 2 цаг гэхэд гарчнаа. Тэгэд үзүүлэх эмчийн чинь цагийг авчлаа гэх юм бол та нэг удаагийн очилтоор шинжилгээгээ өгчөд эмч дээрээ шинжилгээний хариу барьж ороод нэг өдрийн дотор бүх үзлэг онцлогоо хийлгэчихэж байгаа үст. За. Тэр ийм тогтолцоогоо бид нөр хоорондынх нь уялдаа холбоог нь сайжруулахгүй бол
нэг талаасаа эн чинь болохгүй болчихжээ. Одоо нөгөө нэг цахим эрүүл мэнд гэдэгс нь тэр төсөл чинь над хэзээнээс хэрэгжиж эхлэх юм бэ? Одоо ингээд эрүүл мэндийн салбар цахимдсан гэдэг байгаа боловч одоо ингээд өрхийн имлэг дээр бичүүлсэн онш одоо эмийг дахиад дүүргийн имлэг дээр очиход дахиад шинээр бичүүлээ дахиад эхнээс нь ингээд анкет бүглүүл дахиад улсын имлэг дээр очиход дахиад эхнээс нь бүх ингээд оншоо дахин дахин тайлбарсаар эрэлцүүлдэг бүр залхаж чинь. Одоо энэ яг тийм болчиход байна. Бид нэр захимжаад байна гэдэг мөртлөө та түрүү имлэг дээр очиж цагаа аваад байгаа үст тий. Нэгдүгээр харин тийм биеэр очиж цагаа аваад биеэр очиж одоо дахин дахин шинжилгээ. Тийм тэгэхээр манайхны хамгийн гол энийг цааруулах юм бол өрхийн имлэг дээрээс хоёрдугаарт утсаар цагаа авдаг цагаа захиалдаг энэ тогтолцоог бид нар өшөө сайн бэхжүүлэх сайжруулах хэрэгтэй байна. За нөгөө талаас одоо бид нар захимжаад байна гэж байгаа бол яг иргэндээ яаж захимжсан яаж мэдгэж байгаа юм гэдэг нөлөөлөл байхгүй байгаа тоххой. Өрхийн имлэг дээр очиод үзүүлдэг. Та нэгдүгээр имлэг дээр очиод ямар ямар шинжилгээ өгсөн, ямар ямар зураг авахулсан. Тэр их өрхийн имлэг юмч харж чадахгүй байгаа зүгт. А нэгдүгээр имлэг дээр очихоор өрхийн имлэг дээр ямар шинжилгээ өгсөн гэдэг нь бас харж чадахгүй мэдэхгүй. Тэгэхээр энэ олон програм хангамж, энэ олон зүйлүүд чинь хоорондоо нэгдсэн уялдаан байхгүй болчихдог. Тэгэхээр энийг бий болгох энэ програм хангамжийг л бид нар хийх ёстой. Энэ маань одоо ирэх 11 энэ жилдээ багтаад хийгдэд иргэн одоо аль ч имлэг дээр очисон өмнө нь ямар ямар онцлогоо шинжилгээнүүд өгсөн байна. Иргэд энэ хүн хяналтанд хийзээ орох юм бэ гэдэг мэдээллийг таны амьдарч байгаа өрхийн имлэг рүү өгдөг. Тэгээ өрхийн имлэг чинь таныг дараагийнхаа хяналтанд ороод дараагийнхаа сахарын шинжилгээг хийзээ өгөх юм бэ гэдгийг чинь тодорхой болгоод өгдөг ийм тогтолцоог нь бий болгоод энэ захимыг боддоор нь иргэнд нь ойртуулж өгье бол гэж. За тэгэхээр энэ он одоо дуусахаас өмнө ямар ч гэсэн таийн захим эрүүл мэндийн төслийг одоо эмнэлгүүдэд бол хэрэгжүүлээд эхлэх боломж үүсэж байна. Хэрэгжүүлж эхэлж байна. Амлалж байгаа мэт юм уу? За тэгвэл одоо ингээд эмчнэрийн бичиж өгч байгаа юм одоо надад бол бусад хүмүүст ер нь төдийлөө үүчлэхгүй бараг л одоо бүтэн дозоор нь уучаад дахтал идэхгүй юм асуудал байгаа дээ. Тэгэхээр энэ имийн чанарын асуудал дээр одоо хяндаг тэр лабораторийн ажилд орсон юм уу? Нөгөө талаар одоо яг ингээд дуурайвал им хийдэг ч гэдэг юм уу? Чанар муутай им хийдэг одоо хэд хэдэн улсаас л их хвчлэн аваад одоо яг тэр барууны Европын орнуудаас ирж байгаа имүүд баг төдийлөн орж ирэхгүй эсвэл орж ирвэл маш их үнэтэй гих мэтлэн янз эсвэл заавал одоо ингээд жортой гэхэл ингээд маш их тийм хүндрэлтэй шатамжлаг байгаад байна. Энийг яаж зохицуулах боломжтой? Тий, одоо бид нэр энэ чанаргүй юм үнэтэй юм асуудал байгаа зү. Тэгэхээр энийг ер нь олон улстай зохицуулдаг нэг хэд хэдэн арга технологиуд байна л да. Ер нь бас зарим нэг улсууд ингээд нэг үнийн бодлоготой. Тэрний юу гэдэг засгаас нь энэ жил ийм үн, ийм юм, ийм үнэтэй байна шүү гэдэг нь тогтоогоод өгч. За түр засгаас нь. Тэгэхээр тэр үнийх нь дээд хэмжээ нь тогтсон, үн нь тогтсон, тэр юм нь тухайн жилдээ тэр үнээр л борлуулагд. Тэгэхээр ямар нэгэн төр хэд дахин нугалсан тийм зүйл байхгүй болдог жишээ нэ. Тэгэ зарим улсууд бол одоо яг манайх шиг эмчлүүлээ зах зээлийн системээр л явж байна. Тэгэхээр бид нар бол яалтч вэ нэмэн дээр хяналтыг тогтоох хэрэгтэй байна. Чанаргүй юм асуудал бол нэлээд өндөр түвшинд яригдж байна. Тэгэхээр бид нэгдүгээр чанартай ямиг улсын хэмжээнд яаж хангах вэ гэдэг бодлого хийгдэж байна. Бид нар одоо энэ жилдээ багтаад эхний 100 төрлийн чанартай ямиг улсын хэмжээнд хангаж эхлэх гэж байна. Одоо жишээ нь одоо хүм болгоны ойр мэддэг одоо тэр амгсслын бол тэ сироп хүүхдийн сироп байх юм бол тэрийг улсын хэмжээнд яаж хямд үнээр улсын одоо альч үнцэг болонд ижил үнэтэй байх юм бэ? Ижил үнээр нийлүүлэх тийм бодлого хийгдэж байгаа. Энэ тэгэд бид зэргийн чанартай гэдэг нь батлагдсан юм уу? А тийм. Тэгэхээр энийг чанартай гэдэг нь чинь батлагдж байгаа нь юу гэхээр дэлхийн эрүүл мэндийн байгууллага чинь улсуудаар нь тогтоогод байгаа шүү дээ. Имийн одоо чанар аюулгүй байдлыг хяналтаар ямар төвшөнд байд юм бэ гэдэг. Дэлхийд дээр одоо хамгийн өндөр үнэлэгдэж байгаа нь одоо манайхны сайн мэддэг энэ үнээрэмдэх Солонгос улс байна. Хамгийн өндрөөр үнэлэгддэг, хамгийн хатуу зохицуулалттай хяналт сайтай ийм улс байна. Тэгэхээр энэ улстай бид нэр одоо манай улсад шаардлагатай байгаа чанартайг оруулж ирэх, хямд үнээр оруулж ирэх шаардлагатай энэ улсуудыг үйлдвэрүүдтэй бид нэр хилцэл хийж байгаа.
Аа, тэгэхээр яамнаас шууд тэр үйлдвэртэд одоо шууд гэрээ байгуулчаар илүү хямд чанартай энэ одоо нийлүүлэх боломж үүсгэн тий. Дундын шат амжилт байхгүй тий. Дундын ийм байгаа. Бид нар үйлдвэрлэгчтэй одоо үнийн бодлого хэлцэл хийж улсын хэмжээнд болоод ирэхээр тоо ширхэх нь нэмэгдээд бид нар өнөөдөр энэ зах зээл дээр байгаа үнээс хамаагүй хямд үнээр нэгдүгээрт авах боломж нь бүрдэж байгаа. Хоёрдугаарт бид нар энэ төрлийн ямыг хэдэн төгрөгийн хязгаар тавих юм бэ гэдэг энэ зүйлээ бид нар мэдээд авчиж байгаа. Тэгээд улс нэгэнт энэ ямыг оруулж ирээд 21 аймагаар одоо тарах эмийн сангийн сүлжээ байхгүй шүү дээ улс. Тийм учраас бид нар хувийн эм ханганы нийлүүлэхтэйгээ бас давхар гэрээ эм эмнэлгийн хэрэгслийн агентлаг, эм ханганы нийлүүлэх байгууллага одоо үйлдвэрлэгч гээд эднэрийн хоорондын зохицуултыг гэрээнүүдээр хийгдэнэ гэсэн үг. Тэгэхээр бид нар ямар төрлийн эмийг хэдэн төгрөгөөр борлуулах ёстой бэ гэдэг нь тодорхой ер нь үнийн бодлогууд гарч ирнэ гэсэн. Та сая одоо Солонгосын одоо чанартай юм үйлдвэрлэдэг үйлдвэрүүдтэй гэрээ хийж ин гэж штеп. А тэгтэл зарим төрлийн өвчний үед Солонгос юм үйлчлэхгүй зөвхөн одоо Германч гэмүү Францын юм үйлчлдэг бас тийм төрлийн одоо өвчин эмхэхгүүд байна л та. За тухайлхын болвол тэр тархины саажилт болон уналт таталтын эсрэг эмнэр бол Солонгосын таарахгүй Герман Францын таарад иддик ийм хүмүүс ч бас байдгийг байна л та. Тэгэхээр одоо дэлхийд энэ төрлийн өвчний эсрэг 30 40 төрлийн юм байдаг бол Монголд зөвхөн 3 4 төрлийнхэн л орж ирдэг тэр нь таардаггүй. Тийм учраас одоо хов гар дээрээс одоо үнтэй авахас арахгүй ийм байдал үүсэж ин гэдэг энийг зохицуулах боломж юу вэ? Бага. Тэгэхээр одоо зүгээр манай улсын зах зээл дээр нийт борлуулагдж байгаа юм чинь өөрө 4000 гаруй төрөл лөө шүү дээ. Тэгэхэд одоо Япон улсд бол жишээ нь 28,000 төрлийн юм борлуулагдж байна тийм үү? За зөв. Тэгэхээр биднэрт манай улсад орж ирэхгүй байгаа, оруулж ирэх шаардлагатай маш олон төрлийн ямын бүтээгдэхүүнүүд байна. Эднийг бид нэр эхнээс нь иргэдийн хүсэж байгаа шаардлагатануудын нөгөө эмийн бүртгэлдээ бүртгэж явдаг тогтолцоогоо хөнгөвчлөлт сайжруулж байгаа. Яг үнэ. Одоо ингээд хуучин ингээд аль хэдийн дэлхийн одоо эрүүл мэндийн байгууллагаас одоо юу гэдгийг эмийн жагсаалтаас хасцсан байтал Монголд одоо үйлчлээд тэр нь зарагдаад хүмүүс уугаад байгаа ийм юмнууд ч олон байна шүү дээ. Наадзах нь эмийн жагсаалтаас хасаад шин төрлийн гарч ирсэн сайн чанарын эмнүүдийг эмийн жагсаалтандаа нэмж оруулах шаардлага байна тийм үү? Тэр бид нар одоо ийм л байгаа хөөе. Одоо за уналт таталттай эсрэг юмнууд тийм үү? Тэр чи одоо өндөр үнэтэй. Тэг ганцгаар орж ирж байгааг авч хэрэглээд хэрэглэж итэл тэр нь тасалтал үүсээд тийм. Ингээд нөгөө хүүхд чи уналт таталтны эргээд сэргэж байгаа ийм тохиолдлууд их өш зүр жишээгээр ярих тийм. Энэ асуудлуудыг бид нар бүгдийн зохицуулалт хийх гэж одоо хичээж байгаа. Нэгдүгээр тэр нөөцийн асуудлыг тасалдуулахгүй нь бол бид нар эмийн бүртгэлийн систем өөрчилж байгаа. Улсын хилээр одоо жишээ нь уналт таталт ийм хэдэн ширхэг орж ирдэг гэдэг тоо мэдээлэл нь гараад аль эмийн ханганд аль эмийн санд хэдэн ширхэг байна хэдийг нь иргэнд үйлчлэгийг нь үзүүлээд өгсөн байна гэдэг нь тодорхой. Манай улсад одоо уналт таталтын эсрэг юм одоо нөөц нь мянгал үлдлээ шүү гэдэг мэдээлэл нь тодорхой байж байгаа. Тэгээд тэрийг нөөц нь багасгаар дараагийн одоо худалдаа авалт хийх ёстой шүү гэдэг тэрийг нь холбогдох байгууллагууд нь мэдээлж идэг энэ системийг бий болгож байгаа. Нөгөө талаар энэ хуу хүмүүсийн гар дээрээс гэхээсээ илүүтэй одоо эрүүл мэндийн яам тэр Германч тийм Франц үйлдвэрүүдтэй ч юм уу тэр им ханган нийлүүлэх байгууллагуудтай шууд холбоо тогтоогоод тодорхой хямдралтай үнээр оруулж ирэх боломж ус байгаа юу? Харин одоо тэрийг л бид нар бүгдийг нь ашиглаж байгаа. Гэхдээ бид нар одоо энэ жишээ нь 20 бид нар 4000 гоо 28000 болгоно гэх юм бол бид нар жишээ нь 24000-ыг оруулж ирэхин тулд бид нэр зөвхөн улс холбогдох юм бол тийш одоо хэдэн мянган үйлдвэрүүдтэй байнгын улс юм зохицуулт хийнэ гэж байхгүй шүү дээ. Тэгэхээр хувийн компаниудтай гэрээ хийж болох уу тий? А тэгэхээр бид нэр ийм зохицуулт хийчих. Хамгийн өндөр чанартай энэ Солонгосоос бид нэр хямд үнээр чанартай авах боломжтой энэ нийлүүлэлтэд нэгдсэн хилцүүлүүдээ хийгээд явъя. А гэтэл сайн нэг уналт таталтын эсрэг юм шин Герман Францын чанартай шүү дээ. Тэгвэл тэрийг улсын хэмжээнд бүртгүүлэхэд ямар бичиг өрм шаардлагатай бай тэрийг нь өөрсдөө хий гэж байгаа. Өөрсдөө бичиг өрмөнд бүрдүүлэлт хийж. А гэхдээ улс өөрөө энийг бүрдүүлэх бүртгүүлэх хууль эрх зүйн зохицуулт байхгүй байхгүй. А тэгэхээр бичиг өрмтүүдээ өөрсдөө бүрдүүлээд Монгол улсад ийм юм оруулж ирэх шаардлагатай байна. Бичиг өрмтийн бүрдүүлэлт хийгдсэн байна. Энийг ямар ийм ханган нийлүүлэх
оруулж ирэх сонирхолтой байна гэдэг шалгалтаа зарлчихъя. Тендер зарлана гэсэн үг. Тендер биш, зүгээр сонгон шалгалт. Гэх юм бол шинэ төр Францаас орж ирж байгаа уналт таталтын эсрэг сайн эмиг одоо манай компани оруулж ирээ гэж саналаа өгчих юм бол тэр компанийн дагуу бид нар бүрдүүлсэн бичвэрмтээр бүртгэл өгч тэр компани ямар нэгэн хүндрэл учрахгүй. Тэгээд бид нар оруулж ирэх асуудлаа шийднэ. Ингээд бид нар хоёр талын зохицуулт хийж байгаа. Нөгөө төр хувийн хөвшлийн түншлэлийг утгаар нь хийж хэрэгжүүлээд ард иргэдэд чанартай юм хямд үнээр хангая. Монгол улс шаардлагатай бүх юмыг байдаг болгоё. Ямар нэгэн тасалдал үүсгэдэггүй болгоё л гэдэг ийм бодлого баримтлаж байгаа. Бас нэг юм. Хоёр жилийн дотор энэ асуудал бүрэн шийдэгдэх болов уу гэж харж байгаа. Оо за, надад амлалч их сайхан сонсогдож байна. Яг одоо ингээд үе үеийн сайд нар яг энэ асуудал дээр л ингээд анхаарч байгаа гэж байгаа боловч яг тодорхой ингээд алхам хийж чадахгүй байсаар хагаад хугацаанд дуусчаад байгаа. Тэгээд ингээд эргээд нөгөө өвчтөе хүмүүс нь хохирол үлддэг, ямар ч зохицуултгүй үлдээд байдаг. Гэхдээ энэ хилээр орж ирж байгаа үнэн хотын төвд ирэхээр бараг 2 дахин, 3 дахин, за зарим эмэн дээр бол бараг 10 дахин өсчдөг асуудал байна л да. Тэгэхээр энийг одоо эмийн одоо үнийг тодорхой хэмжээгээр хязгаарлах хуулийн зохицуулт боломж байна уу? Би энийг эдгээр бид нар нээлттэй болгочихё л гэж байна. За. Одоо өнөөдөр хилээр орж ирж байгаа юм хэдэн төгрөгөөр орж ирж байгаа гэдэг хэн болгон хардаг болчихё. А за. Хаанаас яаж харах вэ? Тэгээд хэдэн төгрөгөөр одоо бид нар энэ захим бүртгэлийн систем тогтолцоо хийж байгаа. Тэгэхээр энэ ондоо багтаад бас энэ нь ашиглалтанд орч байна. Тэгээд хүмүүс мэн харчих. Одоо тэгээ төрөүний ярьсан нөгөө тогтолцоо бий болохоор бид нар хэдэн төгрөгөөр авж байгааг нь тодорхой авах хэрэггүй. Хэн болгоо харна. Бид нар хэдэн төгрөний хилцэл хийсэн юм бэ? Тэгээд энэ дэр оруулж ир түгэлт хийж байгаа байгууллага нь хэдэн хувийн ашигыг дээдлэл нэмэх юм бэ? Гэдэг зүйлийг нь сонгон шалгалтаар нь шийдэд хамгийн ашиг хамгийн бага ашигын хувьтай юм ханга нийлүүлэх нь энийг оруулж ирээд зах зээл дээр нь түгээгээд нийлүүлээд явуу. Энэ бүх зүйл байна. Хамгийн гол нээлттэй байж байгаа л гэж. Гэхдээ бас нэг ийм асуудал байна. Зарим нэр төрлийн эмийг оруулж ирдэг компаниудын лоббигоор одоо эрүүл мэндийн даатгалаас санхүүжүүлдэг болцсон. Зөвхөн тэр эмийг л одоо эмнэлгүүдэд олгодог ч гэдэг юм хүмүүс бичиж өгдөг. Нэг ийм бас нэг ийм лобби ч гэдэг юм уу юу хувилдаан яваад байна гэж би сонссон юм. Тэр бас нэг тийм тохиолдлууд байх эрсдэл байгаад байна. Одоо яг ингээд тогтооцсон юм байхгүй гэсэн эрсдэл байна. Тийм учраас эрүүл мэндийн наадхлын сангаас хөнгөлөлттэй олгодог имийг эрүүл мэндийн наадхлын сан өөрө гадны үйлдвэрлэгчээс хилцлээгээд оруулж ирдэг л болгочихё гэж байгаа. Тэгээд чанаргүй имийг тэгж санхүүжүүлэх шаардлага байхгүй. Тийм. Тэгэхээр тэрний чинь бүх юм нь нээлттэй байж. Үн нь ойлгомжтой. Үн нь ойлгомжтой, чанар нь ойлгомжтой. Дээрээс нь зах зээлийн аншаас хийх өндөр үнээр тэр хөнгөлтэй юм өгөх боломж байхгүй. Энэ тэнд олон дахин янз бүрийн үнэтэй байгаадах боломжгүй тийм. Нэг үнээр хангагдана. Чанартай юмыг хамгийн боломжит хямд үнээр нь их орондоо ард иргэдэд өгдөг л болгочё л гэдэг энэ бодлого манай одоо биелэл болоход одоо ойрхол болцсон байна. Нөгөө талаараа зөвхөн Монгол улс цөөхөн хүн амтай учраас тэр одоо сайн чанарын одоо юм үйлдвэрлэдэг улсууд манай Монголын зах зээлийг төдийлөн сонирхохгүй эмээ нийлүүлэх сонирхолгүй байна уу? Тийм учраас яамны зүгээс бодлогоор энэ асуудал дээр одоо хувийн хвчлүүдэд дэмжих замаар л одоо энэ асуудал хандхгүй болохгүй тийм. Харин одоо нэг төрлийн эмийг манай улсад 10 компани талбараас оруулж ирээд байна тийм. Манай улс чинь өөрөө хүн ам зүйтэй хэрэглээ зүйтэй гэсэн. Тэгээ тэрийг дахиад 10 компани хуваагаад оруулаад ирчихэр эмийн үнэ өөрөө өсөд байна. Тийм учраас энийг нэгдсэн журмаар улсын хэмжээнд худалдаа авалтыг яаж хийх вэ? Хувийн хвшилтэйг хамтраад яаж түгээх вэ гэдэг бодлого. За тэгээ яг энийг хийгээд хэрэгжүүлээд улсын хэмжээний хангалтын асуудал яриад ирэхээр гадны чанартай юм үйлдвэрлэдэг томоохон компаниуд маш их сонирхож байна. Эхнээсээ зарим нэг төрлийн юмнууд хэд дахин буух энэ боломжууд гарч ирж байна. Ингээд бид нэр имийнхаа үнийг нэг төвшөнд чанартай имээр барьчаа л гэдэг энэ бодлогын үйл ажиллагаа маань эхэлцэн явж байна. Саяны гарсан им имлэгийн хэрэгслийн тухай нөгөө шинжилгээ хариулагдаж өнгөрсөн жил гарсан хууль чинь өөрөө бас энэ боломжийг бүрдүүлж өгсөн хууль боловч зарим нэг зүйл дээр юм нэг сөрөг дагуур одоо саяны энэ юм шиг үгээр хэлтанаас болоод юм болоод гарч ирж байна шүү дээ. Тэгэд эргээд өөрөө эн чинь маш их том нэмийн зах зээл ард иргэдэд чанартай юмэр хямд үнээр хангах ийм бодлого яригдж байгаа учраас
зарим нэг одоо энэ хувийн байгууллагуудын эрх ашиг хөндөгдөх юм асуудлууд бас гарч штт. Тэгэхээр тэр маань өөрөө эргээд энэ бодлого явахгүй байх унах ч юм уу тиймэрхүү хандлага бас гарах эрсдэл өндөр байна. Тэгэхээр цаашдаа бас иймэрхүү нуглаанууд гарах эрсдэл байгаа учраас энэ дээр ард иргэд маань одоо нэлээд өөртөө сайн мэдээлэлтэй хэрэгтэй. Тийм мэдээлэлтэй байгаад бид нэр мэдээлэлээр нь сайн хангаж өгөх бодлого хангаад тэгээд энэ зүйлүүд төр эмтэй холбоотой асуудлууд төр нэлээд одоо тийм хэрсүү хандаж чадах юм бол бид нэр чанартай юмэр хямд үнээр одоо ард иргэд хангах боломж маань одоо бүрдчихэд эхнээсээ биелэл болж эхлэх гээд явж байна. Хоёлаа энэ иргэд өөрсдөө мэдээлэл сайтай байх юм бол асуудалт одоо ингээд ямар нэгэн нуглаа сенсац үүсэхгүй байх боломжтой гэж байна. Гэтэл зөвөр одоо энэ сая батлагдсан хэрэгжиж эхэлж байгаа тэр эмнэлгийн хэрэгслийн тухай хуулиар одоо ингээд жоргүй олгодог эмийг одоо ингээд телевизээр сурчлахдаа эмзүүч юм уу мэрэгжлийн эмч одоо сурчлахыг хориглоно гэсэн юм балазаалт оруулсан байх. Тэгэхэр чи энэс чинь болоод одоо манай эрүүлэндийн зөвлөгөө өгдөг нэвтрүүлгүүд цогсхос арахгүй юм байдал үүсгэж байна. Үгүй ер нь эмийг сурталчлах чинь өөрөө л хориотой байдаг эдлэлтэй ололцтой тий. Тэгэхээр одоо энэ эмчнэр чинь өөрөө эмийн бүтээгдэхүүн ингээд сурталчлаад ирэхээр л буруутчаад байгаа байхгүй. За. Тэг яагаад гэвэл одоо нөгөө хов хүний нөгөө эмийн нөгөө сонголтын асуудал байна тийм үү? Иргэд аль эм энэ хүнд илүү их таарамжтай цохимжтой вэ гэдэг эн бодлого ч нөр алдагдчихад байдаг байхгүй. Ийм зүйлүүд одоо өнгөрсөн хугацаанд их гарч штт. Нэг төрлийн эмийн бүтээгдэхүүнийг сурталчилдаг. Тэгээд нөгөө үзүүлж байгаа, үйлчлүүлж байгаа хүндээ нөгөөтхөө сайн ч вэ, муу ч вэ нөгөө сурталчилдаг зүйлээ. Илүү их мэдээллийг нөгөө тэрийг хадталтаж авахыг санал болгодог. Ингээд ирэхээр эн чинь эмнэлгийн эмчилгээний чанарт бас сөрөг нөлөөлөл авчирдаг байхгүй. Тэгэхээр эмчнэр чинь өөрсдөө ямар нэгэн энэ эмийн бүтээгдэхүүн, эмийн байгууллагуудаас хараат бус байх хэрэгтэй байхгүй. Тэгжээж хамгийн зөв сонголт нөгөө тухайн хүндээ нас логтон таарсан тухайн өвчнийхөө үе шатад таарсан зөв юмнуудыг санал болгож бичиж өгөх хэрэгтэй шүү. Тэгвэл ийм шин сайн юм гарсан байна. Нөгөө наазахын жоргуу болгодог одоо наазахын хөнгөн чанарын юмнууд ба штэ. Хүний эрүүлэмдэд одоо сөрөг нөлөөгүй ургамлын гаралтай ч гэмүү. Энэ үнэхээр сайн юм байна шүү. Энийг уусан чинь гээд идэвчлээ гэд нэг иймэрхүү төрлийн сурталчилгаанууд сошиал дээр явдаг шиг иймэрхүү байж болох уу? Сошиалор ер нь сурталчилгаа явуухыг иймийн сурталчилгаа явуухыг хориглосон штэ. Аа. Тэгээ телевизээр одоо энэ талар ямар зохицуулах байж болох уу? Таны хувьд ер нь юу гэж харж байна? Миний хувьд бол одоо энэ юм тарианыг энэ телевиз сошиалор сурталчлах нь өөрөө нэг тийм зүг биш болов гэж харж байгаа. Ялангуяа одоо эмчнэр маань төрөөний хэлсэн шалтгаанаар за одоо бусад төрлийн одоо ямар нэгэн тэр хүнд эмчлэхэд заадгүй зөвлөдгүү тий эмч бус мэрэгчлэлтэй улсууд нь одоо за таниулах юм сурталчилгаа юм дээр нөгөө олонний танил хүмүүс нь тоглоод байж байгаа сурталчилдэж шүү дээ тий. Одоо тэрний хадаг одоо болж таарах бах тий. Гэхдээ нөгөө жоргүй болгогддог. Күний бид одоо нөгөө эргэд сөрөг нөлөөл авчирдгүү. Тийм бүтээгдэхүүнүүдээ бол одоо тэгээд сурталчлаад таниулаад явах л бах тий. Тэгэхээр энэ эрүүлэндийн даатгалын сан баг мөнгөгүй болцсон байна. Энээс болоод одоо энэ оны төгсгөлд ихэд л одоо зарим эмнэлгүүд эмчнийхээ цалинг тавьж чадах боллоо гэдэг нэг юм асуудал байна. Үгүй энэ нэг юм л юм болчиход байгаа. 21 оноос хойш эрүүл мэндийн даатгалын сан төвлөрөх ёстой мөнгө төвлөрөхгүй хуримтлагцаар байж байгаад өнөөдрийн байдлаар 218 тэрбум болчиход байна. Тэр нь юу гэсэн үг гэхээр хамгийн их энэ нөгөө мөнгө төвлөрөөг он нь 2022 онд буюу ковидын нөгөө омикроны хувьбар явсан үед эмчилгээ үйлчлэхэд асар их санхүүжилт зарцуулсан юм байна. Тэр ковидыг даван туулж чадсан тэр зарцуулсан төсвөө эргэд 23 оны даатгалын сандаа төвлөрүүлэх ёстой байсан зүйлээ төвлөрүүлээг юм байна. Ингээд 21, 22, 23 оны даатгалын санд эргэж төвлөрөх ёстой байсан мөнгө төвлөрөөс болоод өнөөдрийн энэ хүн нөхцөл байдалд орчиход байна. Тэгэхээр одоо эрүүл мэндийн байгууллагууд маань одоо өнөөдрийн байдлаар нэг цалингаа тавиад нийгмийн даатгалын шимтгэлээ төлөх хэмжээнд сангуучлалтуудаа аваад явж байна.
Тэгээ одоо 218 тэрбум төгрөгийн алдагдалтай гэж байна шүү дээ. Энэ алдагдлыг одоо улсын төсвөөс одоо нөхөж ийн үү, өөр их усрээс нөхөж ийн үү, яаж зохицуулж байна? Одоо энийг өнөөдрийн байдлаар бол улсын төсвөөс л нөхөхөөс өөр зохицуулт байхгүй. За тэгээд засгийн газраас их хурл барьсан одоо 25-ны төсөв дээр бол энэ алдагдлыг тусгаад өгсөн байгаа. А тэгээд дээрэс нь эрүүл мэндийн даатгалын сангийн санхүүжилтийг бас тодорхой өөр нэмэгдүүлсэн байж байгаа. А тэгэхээр ирэх жил бид нэр энэ хямралаас даатгалын сангийн хямралаас гарах боломж нь бүрдсэн байна. Тэр одоо энэ жилийн өнгөрсөн үлдэж байгаа энэ саруудаа бид нэр одоо ямар нэгэн хүндрэл гарахгүйгээр одоо цалин мөнгөний нэмэлгүүдийн санхүүжилтийн асуудлуудыг шийдэж чадах юм бол ирэх жилээс илүү их одоо гэрэлтэй дүр зургууд харагдаж ин шаарж байгаа. Нөгөө Чингис хаан банк Капитал банкнд эрүүл мэндийн даатгалын сангийн нэлээд бараг 120 тэрбум төгрөгийг өгөөд алдсан юм асуудал үүссэн баха 130 гаруй хүлээ. Тэгэхээр энэ мөнгөө олж авч чадчих байгаа мó? Ойрын үед олж авах найдлага байна уу? Та юу гэж харж байна? Энийг үр төлбөрийг барагдуулах тал дээр одоо ер нь нэлээд ажлуудыг хийгээд зарим нэг одоо үл хөдлөх хөрөнгүүдийг даатгалын сан руу шилжүүлж авсан зүйлүүд байна. Ингэснээр одоо бас нэг 30 гаруй тэрбум төгрөгийн одоо хөрөнгийг буцаага даатгалын сан руу төвлөрүүлсэн байна. Одоогийн байдлаар дахиад авах хэвээр 108 тэрбум төгрөгийн ийм авлага энэ хоёр банкнаас байна л да. Тэгээ одоо бид нар хөөцөлтөө л одоо ганц нэгээр нь одоо ингээд авж л байна. Бид нар хэрвээ энэ санхүүжилтээ одоо богино хугацаанд буцаж авах юм бол энэ даатгалын сангийн бас энэ алдагдлуудаа тодорхой хэмжээгээр нөх боломж бүрдэх байхгүй бид нарын бүхэл талаас нь үтчих. Ер нь нийгмийн хамгааллын сайд бол ямар ч гэсэн асуудлыг прокурорт өгөөд тухайн банкудаас одоо ингээд ямар ч гэсэн авлага авах хэрэгтэй гэдэг ийм одоо нэхэмчлэл өгсөн гэж сонссон. А та эрүүл мэндийн салбарын сайдын хувьд бас энэ асуудлаа бас прокурорт хандсан уу, хуулийн байгууллагад хандсан уу? Өөр ер нь өмнө сайд байхдаа энэ асуудал дээр онцгой анхаарал хандуулж байсан. Тэгээ нэгдүгээрт би дахиад энэ эрүүл мэндийн даатгалын сангийн мөнгө арилжааны банкнд байрлах боломжгүй тийм хуулийг баталсан. Зөвхөн төрийн санд байршина. Өөрөөр эрүүл мэндийн даатгалын сан чинь өөрөө тухайн жилдээ ард иргэдийнхээ эрүүл мэндэд зарцуулагдчих ёстой мөнгө хэвгүй ямар нэгэн арилжааны банкнд байршиж тэрний хүүг нь авч явах ёстой. Тийм сан бол биш бусад төрлийн сангуудаас ялгаатай нь тэр. Тийм учраас өөр арилжааны банкудад байрлах боломжгүй болсон. Хоёрдугаарт бүх шатны шүүгүүдээр нь яваад шүүхэн шийдвэрүүд нь гараад тэрний үндсэн дээр бид нэр одоо тодорхой хэмжээний хөрөнгүүдэд даатгалын сан руу төвлөрүүлсэн байна шүү дээ. Тэр бүх арга хэмжээнүүдийг авцсан гэсэн үг. Одоо үргэлжлээд яаж одоо яг даатгалынхаа сан руу төвлөрүүлэх вэ? Шүүхэн шийдвэрийн дагуу гэдэг асуудлууд байна. Уг нь миний санаж байгаагийн урд нь эрүүлэндийн даатгалын санд доор хаяж нэг 400-аас 500 тэрбум төгрөгийн үлдэгдэл байдаг байсан. Хүмүүс төдийлөн эмнэлэгт хэвдэхгүй ч гэдэг юм уу даатгалын мөнгө ашиглахгүй байсан бол одоо тэр үлдэгдэл нь байхгүй бүр алдагдалтай болоод хувирчихж байгаа. Энэ яг нь ковидын одоо юу гэдэг вэ давуучгүй хүчин зүйл нөлөөлсөн ч гэсэн тэр үлддэг байсан 400-500 тэрбум төгрөг яасан юм болоо гэдэг асуудал байна. Үгүй ийм байсан шүү дээ. 20 онд намаг сайдэр төвлөгдөд ажил авахд нэг иргэн дээдл нь 2 сая төгрөгийн тусламж үйлчлэх авах тийм хязгаартай байсан шүү дээ. Тий. А тэгвэл одоо та ер нь хэдэн саяыг хүртэлх төгрөгийн тусламж үйлчлэх авч байгааг мэдчихэж байгаа юм. Гэхдээ тэ үсрэл 4-5 сая байлгүй дээ. Тэрнээс илүү гарахгүй хаа. Одоо элэг шилжүүлэн сулах шаардлагатай хүн эх орондоо элгийн шилжүүлэн сулах 100 гаруй сая төгрөгийн өртөгтэй тэр мэсцлийг хийлгээд за хов хүн нь өөрөө 4-5 сая төгрөг төлж байгаа. А нөгөө өндөр өртөгтэй нийс заслыг одоо эрүүл мэндийн даатгалаас санхүүжүүлнэ гэдэг ийм хууль бас гарсан тийм үү? Энтэй холбоотой юу? Үгүй энэ ерөөсө даатгалын сангийн санхүүжилтийг бид нэр гүйцэтгэл рүү шилжүүлсэнтэй холбоотой. Бид нэр ямар нэгэн иргэнд тийм санхүүжилт авах хязгаар тавих юм уу? Тэрийг ерөөсө баш 2 саяар тавих юм бол тэр юм чи эргээд даатгал төлснө хэрэг байхгүй болчих учраас. Тэгэхээр эргээд иргэндээ маш их ойртолсон. Одоо зүгээр хөнгөлттэй юм ийм гэхдээ тэр үйлчлж байгаа хүрээнд 50% нэмэгдсэн тийм өнгөлттэй хүн өмнө авж исэн хүний тоо 50% нэмэгдсэн. Энэ имлэгийн тусламж үйлчлэгээ аваад карманаас гарч байгаа санхүүжилт нь өөрөөр хэд тахын багасцсан.
Өнөөдөр одоо яг даатгалын сангаас хариуцж байгаа төлбөр, хувь хүний кармаас гарч байгаа төлбөр хоёрыг харьцуулах юм бол хувь хүний кармаас гарч байгаа нь өөрө 1% хүрэхтэй үүтэй байгаа хөөхгүй. А гэхдээ энэ дээр бид нэр цаашдаа бодлогын зохицуулалт хийхгүй бол болохгүй болчиход байна. Иргэн руугаа чиглэсэн, иргэнийхээ хариуцлагыг нэмэгдүүлсэн, дээрээс нь яг иргэндээ санхүүгийн дарамт учраад ядуурлд өртөөд байна гэдэг бүх зүйл дээр тооцоолсон ийм санхүүжилт хэрэгтэй. Нөгөө талаас нь бидний даатгалын сангийн санхүүжилт өнгөрсөн хугацаанд бас дэндүү одоо бас нэг хяналт багт өвөрлөгөн явж иржээ гэж харж байгаа. Тэгэхээр бидний даатгалын сангийн зарцуултыг оновчтой зөв болох хэрэгтэй. Энэ ирүүлэнтийн даатгалын газрын даргаыг одоо бас хорж байгаад шалгаж байгаа асуудал гарсан шүү дээ. Тэгэхээр энэ асуудал дээр та ямар мэдээлэлтэй байна? Тэгээ энэ одоо хууль хяналтын байгууллагаар шалгагдаад явж байгаа юм байна. Тэгэхээр одоо энэ дээр их тийм тодорхой мэдээлэл өгөх боломжгүй байна. Тэгэхээр энэ даатгалын сангийн зарцуултал бид нэр цаашдаа одоо имлэгт хэвтээгүй үжиж хэвтсэн мэтэр одоо бичлэлт хийгээд санхүүжилт авдаг тохиолдлууд байна. За имлэгт хэвтэх шаардлагагүй хүмүүс имлэгт хэвтээд сувлэлт хэвтээд тийшээ санхүүжилт их орж байгаа зүйлүүд байна. За тэгээд шаардлагагүй зүйлүүдээр хувийн хвшлүүд рүү чиглэсэн санхүүжилт оновчгүй санхүүжилтууд их хийгдэж байгаа тохиолдлууд байна. Гэх мэтлэн бид нэ эдрийг засад залруулж ийж даатгалын сангийнхаа санхүүжилтийг зөв оновчтой болгож жиж бид нэ эргээд нэг талаасаа даатгалын сангийнхаа имлэлтэр эргээд илүү их имж имлэгийн ажилт руугаа чиглэсэн энэ урамшуулал цалин мөнгөө нэмэгдүүлэх юм боломж байгаа хэвгүй. Ер нь бид нэр хоёр талын харах хэвчтэй. Тэгэхээр таник одоо сайд өмнө бас сайд байх үед чинь гүйцэтгэлийн санхүүжилтийг нэвтрүүлж ирсэн шүү дээ. Тэгэхээр энэ гүйцэтгэлийн санхүүжилт чинь эмчтний цалин нэмэгдүүлэх болов уу гэсэн чинь яг тэр одоо хийсэн ажил болон ачаалалтай харьцуулахад бас яг тэгж бодтой нэмэгдэж чадахгүй байна гэдэг ийм шүүмжлэл эмчтний зүгээс бас гараад багш байна л даа. Тэгэхээр яг миний хувьд бол гүйцэтгэлийн санхүүжилтийн тогтолцоог нэвтрүүлснээрээ бол одоо маш их олон талын давуу талууд бий болсон. Эрүүл мэндийн салбарын санхүүжилт тухайн үеийнхээс өнөөдрийн байдлаар хоёр дахин нэмэгдсэн. Эмч эмнэлгийн ажилтны цалин одоо өнгөрсөн хугацаанд энэ 4 жилийн хугацаанд өмнө байгаагүйгээр нэмэгдсэн. Гэсэн боловч өнөөдөр хүрэлцээгүй хангалтгүй хэвээрэл байгаа. Тэгэхээр энэ зүйлүүд маань оновчтой сайн хийгдэг үгс болоод өнөөдрийн юм нөхцөл байдал байна. Тэгэхээр энийг бид нэр өшөө цаашд нь их оновчтой зүв болгоё. Хоёр талаас нь энэ тохиролгуудыг зөв хийж өгч ийж энэ маань амжилтанд хүрэх нэ. Одоо эмчнэрийн дунд цалинч одоо хэд байна? Одоо эмчнэрийн хол нэг сая орчим төгрөг л байгаа шүү дээ. Яг дундшлаа. Арийч тий одоо энэ олон жил сурч одоо бүх насаа зориулж ийж одоо эзэмшдэг энэ нарийн мэрэгжэн шүү дээ. Гэтэл одоо ингээд сая одоо хотын дарга Нямбатар болвол түүхийн ажилчид болон одоо тэр автобусны жолооч нарынхаа цалинг $1,000 төгрөг 3 сая 500 хүрэгчлэн шүү дээ. Таадгүй салбарын сайд юм бол ийм амбиц гаргаад эмчнэрийнхээ цалин $1,000 биш юм аа гэхэд ядаж 2 саяс дээш болгож болохгүй юм. Тий одоо ер нь тэгэл нөгөө дадлагч хэмжүү эрдэнэ эмчнэр ингээд бүгдийн дунджлаад үзэхэр нэг тийм орчин байгаад байгаа. Гэхдээ энийг би одоо нэмэгдүүлэх боломж байгаа гэж харж байгаа. Ирэх жилүүд энэ дээр ер нь нэлээд өөрчлөлт гарч эхэлнэ гэж харж байгаа. Одоо өнөөдрийн үүссэн өөр ширний асуудлын бүх зүйлүүдэд шийдэд ирэхэр. Тэгэхээр бид нэр одоо өнөөдөр гүйцэтгэлийн санхүүжилт гэж ярьж байгаа боловч яг ингээд нөгөө имлгүүд маань бол гүйцэтгэлээрээ санхүүжилт аваад байна. А гэтэл имлэг дотор ажиллаж байгаа имж сувлэгч нөгөө үйлчлэг техникч тэд нар маань бүгд төрөө гүйцэтгэлээрээ цалин мөнгө урамшуулал авч чадахгүй байна. Яг тийм. Тэгэхээр одоо энийг бид нэр сайн хийж нэвтрүүлъя. Миний хувьд бол одоо 20 он сайдэр томлогдоод энэ санхүүжилтийн тогтолцоог шинжлээд 6 сар гарны дараа одоо огцорцсон шүү дээ. Тэгсэн. Тэгэхээр одоо энэ хийж хэрэгжүүлж исэн ажлаа өргөжлүүлээд хийх гэж зорж исэн төлөвлөж исэн ажлуудаа хийчих боломж байна. Одоо миний хувьд бол одоо ингээд 28 он хүртэлх төлөвлөлтүүдээ ер нь эхнээс нь гаргаад явж байна. Эмчтний сувлэгч нарын цалин нэмэгдэхгүй бол ихэнх нь ажлаа хаяад гарч ийн эсвэл гадагшаа одоо хар ажил хийгээд хийхээр явж байна. Ийм аргагүй байдал үүсгэж байна л да. Тэгэхээр ойрын үед ер нь энэ одоо 2025 оны төсөв ороод ирсэн энэ үед та ядаж нэг 6% биш ядаж нэг 10-аас дээш хувь нэмэгдүүлэх асуудлыг тавьж болох уу? Би 25 онд л
10 хүртэл хөөрөл нэмэгдүүлч нэ гэж харж байгаа. За 26 оноос бол хөшөө илүүх өндөр хөөр нэмэгдэх боломж гарна гэж харж байгаа. Одоо ингээд хүний нөөцийн хувьд ер нь эрүүл мэндийн салбар бас нэлээд дутагдaltaй байгаа гэж сонссон. Ялангуяа нарийн мэрэгжлийн сувилагч нар маш их дутагдaltaй. Ийм баг цалин авч исэн оронд одоо өөр оронд очиод мэрэгчлэр ажиллах бараг одоо 5-10 дахин өндөр цалин авч ийн гэдэг асуудал байна. Тэгэхээр энэ сувилагч нарын хомсдлыг яаж зохицуулах вэ? Зөвхөн одоо эхнийхсийн эмнэлэг гэхэд л бараг 300-400 эмч сувилагч дутагдaltaй гэсэн мэдээ би сонссон. 160 гэж байгаа их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төв. 160 уу? Тий. Яг нь нарийн мэрэгжлийн сувилагч нар ялангуяа нэг хүнд ачаалттай ажилладаг тийм сувилагч нарын дутагдал их байдаг. Чи ажлаас халшрах хам шинж байна тий. Дээрээс нь нэг авж байгаа цалин мөнгө нь бага учраас одоо тийм өндөр ачаалттай ажиллахгүйгээр илүү өндөр цалин авах зөвх боломж нь байгаа л учраас бид нар өөр ажилд ороод байна шүү. Түүнээс мэрэгжилтэд дургуудаа биш тий. Тэгэхээр тэр ажиллах боломжийг нь бид нар хангаж өгсдөл тоо тэр боломжийг хангах нэг номерийн асуудал бол яалтчгүй цалин мөнгө нийгмийн баталгааны асуудал бол мөн. За хоёрдугаар цовлохын суралцах тэр боломж бололцоог нь хангаж тэр чиглэлд нь бол ажил хийгдсэн байд. Одоо нэг төлбөр мөнгө нь хариуцах тий. Төлбөргүй сургаж байгаа ч гэсэн бас ингээд ийм бага цалингийн төлөө мэрэгжил эзэмшээд ийм бага цалинтай амьдрах ч хэцүү гэж бодоод байгаа тий. Тэгэхээр бид нар одоо яаж байгаа вэхэр тэр хүүхдүүдийг суралцчих хугацаанд туслах сувилагч хийх боломж нь олгож өгч. Ягаад гэвэл одоо жил болгон төгсөж байгаа нөгөө сувилагч нарын чинь 50% нь сувилагч мэрэгчлэр ажиллаж байгаа байхгүй юу? Өө за 70% нь тэгээд үнгүй сурчаад ажиллахгүй нэгсэн. 50% нь өөр мэрэгчлэр рүү явчиход. Ягаад өөр мэрэгчлэр рүү явж байгаа гэхээр цалин мөнгө нь гачаална. Тий. А тэгэхээр бид нар энэ асуудлыг шийдэхгүйгээр шийдэхгүй нэ. Гэтэ зөвхөн энэ биш шүү дээ. Бид нар гурван төвшинд асуудлыг цогцоор нь харж иж бид нар шийдэх юм. Ямар ч сайн үед бол цалингийн нэмэх асуудлыг бол зохицуулнаа л гэж та бодож байгаа юм тийм үү? Тий. Тэгэд нөгөө талаар энэ Монгол улсад энэ утаа агарын бохирдлоос үүдэлтэйгээр одоо юм шин төрлийн дэлхийд байхгүй шин хавдрын төрөл вирус илэрсэн энэ нөхцөл ядаж хавдрын шин нэмлэг барих асуудлыг төрөвчлэх боломж байна уу? За дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас тийм зүйл тогтоосон зүйл байхгүй. Манай улсад ямар нэгэн тийм чиглэлээр хийгдсэн судалгаа тогтоогдсон зүйл огтосоо байхгүй гэдгийг бас хэлчихе. Одоо тэгж утаанаас болоод хавдар үүсгэж вирус гарч ирдэг зүйл шинжлэх ухаанд байхгүй байгаа. Тийм. Гэхдээ хавдрын асуудал бол манай улсад ялцчихгүй асар өндөр түвшинд байгаа шүү дээ. Тийм. Одоо жилдээ 7200 тохиолдол нэмэгд шин тохиолдол бүртгэж шүү дээ. Тэр чинь өмнөх онтойгоо харьцуулах юм бол 16-17% нэмэгдээд байгаа байхгүй юу? Тэгэхээр хавдрын тохиолдлууд маань их байна. Тэн утаанаас үүдэлтэйгээр уушгины хавдар одоо ингээд босоод ингээд одоо хүчилтөрөгчийн дутагдлаас үүдэлтэй янз бүрийн л өвчлүүд нэмэгдээд байна л да тий. Тий, манай улсад хийгдсэн судалгаа бол хорт хавдар дээр жишээ нь ийм л байна. 35% нь тамхигтэлт болон дам тамхигтэлтээс болж байна. 30% нь буруу зохисгүй хаалттаас болж байна. 10% нь одоо жишээ нь удамшлын шалтгаан байна. 2% нь одоо агарын бохирдлоос болж байна гэдэг ийм судалгаа байгаад байна. Наа судалгаа чинь яг бодлоо алсангадаад байна. Дөнгөж 2% нь агарын бохирдлоос үүдэлтэй гэдэг чинь арай л биш. Тэгээ энэ бас жоохон одоо бас хийхцээ одоо бид нар судалгаан дээр л үнэлж ярихаас аргагүй шүү дээ. Өнөөдрийн байдлаар манад дахиад судалгаа хийх хэрэгтэй байна. Яг одоо утааны үдрэл эхлэнгүүт тий. Утаа бол одоо яалтчгүй ард иргэдийн эрүүл мэндэд бол асар их сөрөг нөлөөлөл авчирж байгаа нь тодорхой. Тий. Тэгээ бид нар хавдрыг аваад үзэхээр тэр жилдээ 7200 тохиолдоод байна. Тий. Тэрнийх нь одоо 30-40% нь тухайн онцлогдсон жилдээ амнасаа алдж байна. 60-аас дээш нь хожуу шатандаа онцлогдж байна гэдэг. Тийм. Ингээд энийг бид нэр цогцоор нарах хэрэгтэй байхгүй юу? Одоо байгаа эмнэлэг нь ачааллаа дийлэхгүй л байна л да. Одоо үзүүлэгийг цаг аваа ихэд л одоо сарын дараа, 2 сарын дараа гэдэг ийм асуудал үүсэт байх. Тэгэхээр яа харахгүй тэр эмнэлгийн ачааллыг бодолцоод дахиад шинэ эмнэлэг барих боломж байна уу? Хавдар судлын үндэсний төв 2 гээд одоо газрын асуудал нь шийдэгдсэн. Одоо нөгөө зураг төсвөн эдийн засгийн хөгжлийн яам дээр явж байгаа яригдчихж байгаа шүү дээ. Энэ эмнэлэг маань одоо зураг энэ эцслээ зурагдаад батлагдаад хичнээн дүгрэг болох нь тодорхой болоод ирэх хэрэг төсөв мөнгөнд тавигдаа шийдэгдэж явах болов уу гэж харж байгаа. Гэхдээ бид нар аль болох энэ тусламж үйлчлэхийг тухайн амьдарч байгаа бүс нутагт авах боломжийг бүрдүүлж хийж өгсөн тохгүй.
тэгжээж нөгөө тухайн хүндээ төвөгч хэрэгдэл багтай амьдарч байгаа бүс нутгтаа тухайн тусламж үйлчлэгийг авах боломж нь бүрдэн. Одоо хавдар судлалын үндэсний төв дээр ирж үйлчлүүлж байгаа хүмүүсийн бараг 60% нь тухайн амьдарч байгаа бүс нутгтаа авах энэ боломж байгаа байхгүй бид нар энэ дээр. Гэтэ тэр одоо аймаг сум дүүргийн эмнэлгүүд чи яг тэр төвшөнд бас авах хэмжээнд хүрээгүй л байгаа харагдсан та. Тоног төхөөрөмжөөс нь ахуулаад мэрэгжлийн нарийн мэрэгжлийн эмч дутагдaltaй асуудал байгаа л юм. Тэгэл арахгүй ихэнд хот руу ирэхээс арахгүй байдал үүсэж тань л та. Харин тэгэхээр энэ чинь би энийг би шийдэх чинь бидний ажил байхгүй. Тэгэхээр боловсон хүчнэр нь ханган, тоног төхөөрөмжөөр нь ханган, орон байраар нь ханган бүх асуудлыг нь шийдэх ёстой. Тэгээ одоо нийт хавдрын чинь өөрөө 60% нь хэм эмчилгээ байхгүй. Ямар нэгэн мэсэл шаардлагагүй тийм үү? Хэм эмчилгээ гэдэг чинь өөрөө тариа хийх асуудал тийм үү? Тэрийг тэгвэл тухайн амьдарч байгаа бүс нутгтаа хийлгэхэд одоо яг болохгүй байгаа зүйл нь юу вэ? Тэр тийм том асуудал бас биш байхгүй. Тэгээ бид нэр зохион байгуулалтын асуудал. Тухайн хэм тариагаа хийдэг, найруулдаг тэр боловсон хүчний яаж бэлдэж тэнчээр нь байршуулах вэ? Эргээд ийм хэм эмчилгээ хийчээд хяналтандаа авдаг нэг шинжилгээнүүдийн тухайн амьдарч байгаа аймагта яаж хийх вэ? Боломжууд бүгд өөх. Би одоо тань зүгээр яг тоотой юм зүйл яриа. Одоо өнөөдрийн байдлаар бид нар 2 дугаар эмнэлэг дээр бас хавдрын төв нээц. Ингээд энэ дээр хавдрын тусламж үйлчлэхийг нэлээд өргөн хүрээнд үзүүлээд энэ дээр санхүүжилт одоо хүний нөөц бүх дэмжлэгийг бид нар үзүүлсэн. За тэгээд энтэй аймаг өмнө говь аймагт очиж ажиллаад чи хавдрын зарим тусламж үйлчлэхийг үзүүлдэг бол ийм хүний нөөцөөр хангай ингээд бодлого хийгээд хэрэгжүүлсэн. За хавдар судлалын үндэсний төвд сайдэр томилогдсныхаа дараа үүрэг даалгавар альбан даалгавар өгсөн. За ингээд үзэхэд өнөөдөр гарсан үр дүн амбулаторийн хүлээгдэл, оншилгооны хүлээгдэл, хэвтэ эмчлүүлэх хүлээгдэл бүгдөө 30-аас дээш өөр буурсан байгаа хэвгүй. Өө зөө. Яг энэ хоногуд нь. Аа. А тэгэхээр эн чинь өөрөө бид нар 3 сарын дотор ийм үр дүн гарч шүү дээ. Бид нарт асар их боломж байна. Одоо миний одоо бас нэг хэлж чадах зүйл бол 2 жилийн дотор энэ хавдрын энэ хүлээгдэл очирч хэрэгдлийг бууруул чадна л гэж байгаа. За тэгээд амлсан шүү. Энэ дээр бид нар маш сайн нөгөө бодлогын дэмжлэгүүдээ сайн үзүүлэх хэрэгтэй. Тэгээд Монголд эмчлэхгүй гадагшаа яваад хамаг мөнгөөр эмчилгээ хийлгээд ядуурлд өртөөд байгаа хүмүүсээ Монголдо яаж эмчлэх вэ? Хавдар судлалын үндэсний төв дээр яаж эмчлэх вэ гэдэг бодлого бид нарт хэрэгтэй байгаа хөөхгүй. Тэгэхгүй бол өдөр тутмын аймаг дүүрэг босад эмнэлэг дээр эмчилчих өвчнийг бүгдийн төвлөрүүлж нэг газраа авчирчээд үндсэн тэр хийх ёстой ажлыг хийж чадахгүй шүү дээ. А тэгвэл бид нэр үнэхээр энийг ингээд хавдар судлалын үндэсний төвийн хаачлалыг бууруулчих юм бол нөгөө дэлхийн төвчний мэдсэл, дэлхийн төвчний нөгөө туяа эмчилгээний аппаратууд тэрний ажилуулдаг боловсон хүчнүүдэд бэлдээд ингээх юм бол бид нэр 2-3 жилийн дотор ард дэрэгтэй ингээд зоогоод байх гох боломж 100 байна л гэж харж байгаа. Өнгөрсөн 7 хоногт хаха эс эд эрэгтэн шилжүүлэн суулгах төвийн шавыг тавьж байгаа харагдсан. Тэгээ энэ эмнэлэгч нь 2 жилийн дотор одоо баригдвал гадагшаагаа явж одоо эмчилгээ өндөр үнэтэй эмчилгээ үйлчилгээ хийх боломж бол Монголд л ямар ч ихсэн тэрнээс 50 дахин хямдхан хийх боломж гарна гэж та хэлчих шиг болсон тий. Өти одоо маш их өндөр хувьар хэмнэн штэ. Тэгээ дээрэс нь одоо өнөөдрийн байдлаар тэр хийгдэж байгаа тусламж үйлчлэгээнүүдтэйгээ сайжруулчихна. Дээрээс нь Монголд хийгдэхгүй байгаа нөгөө зүрх уушиг, нойр бүлчирхэ шилжүүлэн суулгах энэ мэсслүүд маань бүгд төр хийгдээд эхэлнэ. Тэгэхээр гадагшаа явж байгаа урсгалыг өндөр хуваар зогсоох боломжтой. Дээрээс нь энэ төв дээр чинь дахиад хавдрын нөгөө туяа эмчилгээний сахуулаад өндөр технологи шаардсан эмчилгээнүүд чинь бас суурилагдахаар байгаа. Тэгээ одоо ингээд хүйтний ирч чангарч जैन нөгөө нэг ханиад томооны удирал ирж जैन яг энэ үед нөгөө бага насны хүүхдүүд хэмжээгээр өвдөд тэгээ одоо эмнэлгийн ор хүрэлцэхгүй коридор твтдэг энэ байдал дахиад л давтагдах байх та. Би одоо энэ удаад их давтахгүй байх тийм одоо боломжийг л хайж ажиллаж байна л да. За бид нар энэ ялангуяа хүүхдүүдийг ханиад томоо хүрэхгүй байх тусахгүй байх одоо ямар арга хэмжээнүүд байна? Тэр болгоныг авч хэрэгжүүлж эхэлж байна. За нэгдүгüрт бол энэ вакцинжуулалт тийм. Томоогийн вакцинжуулалт урд өмнөх жилүүд хийгдэж байгаагаар энэ жил бид нэр эхлүүлж чадсан. Тэгэхээр энэ сэргийлэх нь бол тодорхой. Аа зүгээр
энэ чинь илүү хүндрэлээс нь сайн сэргийлж өгдөг. Одоо ханаа том тусаад эргээд уушхины хатгаагаар хүндрээд амь насанд эрсдэл учрахаас илүү сайн сэргийлж чаддаг. Хоёрдугаарт бид нэр энэ ханаа том одоо тархахгүй бах энэ халдвар хамгааллын дэглэм маск зүүх гараа ариутгахаас өсүүлээд энэ ажлуудаа бас сайн хийх ёстой. За нөгөө тэйгүр бид нэр том үгийн дэгдэл өндөр түвшинд яваад орны дутагдлалд орох магадлал эрсдэл үүсээд ирэх юм бол өрхийн иммунлэг дээр иммийн вакцуудыг бид нэр ер нь бий болгоно гэж байгаа. Аа тэгээд ковид юу иш гүү? Тий. Тэгэхээр тэр нь юу гэсэн үг гэхээр эргээд эцэг эхнэр минь хүүхдүүдтэй аваад иммлэгт хэвчих юм бол гарч байгаа төсөв мөнгө маань бага байгаа тоххой. Даатгалаас бүх санхүүжилт нэгдчихэд. Гэрээрээ юм тариа авч хэрэглэх юм бол 100 200 мянган төгрөгийн юм тариа хэрэглээд байдаг. Тэгэхээр энээсээ болоод зохиомл иммлийн ачаал нэмэгдэл нэлээд өндөр хөвтө гараад байгаа. За. Тийм учраас бид нар яг энэ шаардлагатай эрсдэл үүссэн үед нь өрхийн иммлэгүүдэрээ яг зөв заавар өдөрдмжийн дагуу тэр иммийн вакцуудыг бий болгоод эргээд энийг яг нөгөө шаардлагатай хүүхдүүдэд нь эмчийн үзлэг зааврыг зөвлөгөөний дагуу өгдөг болё. Энэ иммийн вакциг тодорхой хэмжээгээр үнэтэй өгөх юм уу? Хямдралтай өгөх юм уу? Ямар яаж өгөх юм? Иммийн вакцуудыг ямар нэгэн төлбөр мөнгөгүй өгөх. Тэгжээж эн чинь эргээд нөгөө иммлэгт хэвтгэжтэй байсан юм чинь гэрээрээ багцаавад эмчилүүлчихэр нөгөө иммлэгт хэвтсэн зардлаас чинь хэд дахин бага зардлаар бид нэр гэрт нь эмчилчих чагаа байхгүй. Бас нэг юм асуудал байна. Бид нар одоо ингээд за яг жортой иммиг ингээ яхах аргагүй эмчтэр очиад бичүүлээд авъя гэхээр өрхийн иммлэгүүд нь ингээл 5-6 цаг гэхэд аль хэдийн хаацсан байдаг. За тэгээд амралтын өдөр үзүүлэх хэрэг нөгөө бас өрхийн иммлэгүүд нь ажиллахгүй амарчна. Тэгэхээр бид нар чинь одоо ингээд хүндэрсэн хойнон тэр 2 дугаар шатлын иммлэг рүү явхаас аргагүй байдалд орчих шүү дээ. Энийг яаж зохицуулах вэ? Энэ дэр тухайн үеийн нөгөө томоогийн үеийн дэгдэлтээс амраад энэ цагийн зохицуултуудыг хийнэ. За. Энэ дэр бүх төлөвлөлтүүд гарцсан байж байгаа. Одоо цагаар ажиллаж байна. Тий, томоогийн дэгдэлт ер нь ямар төвшөнд хэдэн өв хүрэхэд бид нэр уртцсан цагаар ажиллах уу, амралтын өдрүүдэд ажиллах уу, хэдэн өв төрөхөд энэ ими одоо хангамж хийж эхлэх үү гэдэг ингээд бүх зохицуултыг бид нар хийж байгаа. Тийм учраас бид нар одоо тэр коридорт гардаг ард иргэдэд хүндрэл учруулахгүйгээр энэ удаагийн томоог бас эрсэл багтаа даван гарчих боломж байгаа болов уу гэж харж байгаа. Гэхдээ өндөр хэмжээний дэгдэл дэлхийн нийтээр ингээд явсан тохиолдолд бид нэр одоо энийг яаж барих бас боломжгүй шүү дээ. Тухайн арга хэмжээнүүд аваад шаардлагатай бол одоо нэг сургууль цэцэрлэг карантин тогтдог энэ зүйлийг эцсийн шатнд л авах гэж байна. Нэг асуултанд хариулт аваагүй байна. Та түрүү нөгөө одоо иммийн чанарыг шалгадаг лаборатори хэр хэмжээнд ажиллаж байгаа вэ? Нэг хэсэг бас ажиллахгүй зогссон 2-3 жил болсон асуудал байгаа шүү дээ. Одоо манай халдварт өвчин судлалын үндэсний төвийн хашаанд одоо том лабораторийн барилга байгаа. Одоо зарим нэг халдвартын лабораториуд хийгддэг. Тэр барилгыг ашиглаад бид нар дотор нь олон улсын стандартыг хангасан лаборатори байгуулъя. Тэгээд одоо ажиллаж байгаа лабораторийнхоо тоног төхөөрөмжийг тэнцээ байрлуулад дээр нь шаардлагатай бүх тоног төхөөрөмжөө авч тавих санхүү мөнгө төсвөн шийдэгцээ гэсэн үг. Тэр одоо байгаагаа бид нар шинэ байранд оруулад сайжруулад яг олон улсын стандартыг хангасны дагуу болгоод ирэх жил ашиглалтанд оруулах нь тодорхой болцоо л гэсэн үг. Улсын хурал 2025 оны төсвийг одоо хэлцэж эхлэх гэж байна. Тэгэхээр энэ дээр яг салбарынхаа тулгунтсан асуудлыг та энэ ирэх оны төсөвт тодорхой хэмжээгээр тусгуулж чадсан баг тийм үү? Үгүй ер нь ийм байга шүү дээ. Ер нь засгийн газрын гол баримтлаж байгаа бодлого бол ирэх онд бол илүү их дүлхүү нөгөө том төслүүдэд явуулъя. Эдийн засгад хэлъя, эргээд өгөөжөө нэмэгдүүлъя. Эний дараагаар одоо нийгмийн салбар руугаа илүү хөрөнгө оруулалт хийя гэдэг нэгдүгээр тийм бодлого байна. Тийм учраас ирэх он дээр бол манай салбарт баригдаж байгаа нэг одоо баригдаад явж байгаа энэ барилгуудаа дуусгахын төсөв мөнгөнүүд бол бүгдөө суучихсан. Нэг талдаа, нөгөө талдаа бид нэр 100,000 ногдох орныхоо тоогоор бид нэр бас дэлхийд дээгүүр явж байгаа байхгүй. Тэгэхээр бид нар иммлэг барих бодлогоос илүү зохион байгуулалтын маш зөв системд орох нь зөвөө гэж харж байгаа. Өөрөөр хэлбэл эмчилгээ үйлчлэнийхээ чанарыг сайжруулах юм бол олон дахин иммлэг твтдэг, иммлэг рүү явах
байдал зогсон тийм үү? Чанарын сайжруулалт, сангуучлалтын сайжруулалт, оновчтой болгоё. Хамгийн гол нь бидний төвлөрлөө сайруулъя. Энэ орон нутгийн дүүргийн имлгүүд, сум өрхийн имлгүүд их чадхыг нэмэгдүүлъя. Гэтэл энэнийхээ хүрээнд жишээ нь орон нутгийн имлгүүдийг чадхжуулах тоног төхөөрөмжийн худалдаа авалтан дээр бол жишээ нь 45 тэрбум төгрөг ирэх оны төсвүүдээр тавилтсан. За манай улсад дотоод төрийн имчилтгүй өвчнийг имчилхэнд бол шаардлагатай тоног төхөөрөмжийн худалдаа авалтан дээр бас 15 тэрбум төгрөгийн төсөв тавилтсан. Дээрээс нь эрүүл мэндийг дэмжих сан дээр тавигдсан энэ зарим хэсэг санхүүжилтүүд нь бас энэ асуудлуудыг шийдэж байна. Тэгэхээр бид нөгөө том зүйлүүдэд бол бас тодорхой хэмжээнд явуулах бодлогынхаа өрөөнд энэ зүйлүүдэд бол тодорхой хэмжээнд шийдэж чадцаа гэж харж байгаа. За ингээд бидний ярилцах цаг ингээд дуусч байна. Ингээд бидний урилгыг хүлээж авчих дэлгэрэнгүй ярилцлага өгсөнд баярлалаа. Тэгэхээр өмнө та бас 6 сар сайд байжгаад одоо 2 дахь удаага дахин сонгогдож өмнө нь одоо ихлүүлсэн ажлыг гүйцэх юм боломж олдож байна. Тэгэхээр одоо сүүлийн үед энэ олон нийтийн дунд шүүмжилт өртөж байгаа анхаарал татсан цаг үеийн асуудал дэлгэрэнгүй тайлбар хариулт өгсөн танд баярлалаа. Таны цаашдын ажил амжилт хүсье. За баярлалаа. Та бүхний ажилд бас амжилт хүсье. За баярлалаа. За манай энэ удаагийн ам нээвэл зочны ярилцлагаар улс их хурлын гишүүн Эрүүл мэндийн сайд Мөнх Сайхан оролцлоо. Анхаарлаа хандуулсан үзэгчдэд хүнд баярлалаа.